Хоёр биений бие Солонготой зүйрлэн олон янзаар хайрыг илэрхийлдэг. Гэхдээ ер нь бол хайр маш гоё. Хайр бол олон байдлаар. Хайр одоо маш ирж хайр гэдэг бол маш өргөн хүрээтэй байгаа. Хайрыг Хайр гэж юу? Хайрыг зөвхөн хайр Хайр гэдэг нь солонготой зүйрлэн хайртай хүн хайр бол байх хэрэгтэй гэж.